Угаасаа хэзээ байхаараа танай ангийнхан нэг уулзаж уулзраад нэг халуун дотно хамт олон байсан. А? 10 жилдээ ч тийм байгаагүй сте. Одоо нэг 18 жилийн ой мой гэж баярлцгааж чихэн. Үгүй яг төгсөөд бас удчихлаа, 18 жил боллоо. Тэгээ бөөндөө нэг уулзалцаж баяраа тэмдэглээ. Үгүй, та нар зүгээр ингэлээ. Тэр ч ороод нэг түүхийн махан стейк идэл, нэг үүр цайдал, нэг үлэг болсон хэдэн аян дээр бүжиглээл тэгэл тэмдэглээ л дээ. Үгүй, манай Чинзоо нэг санаа болчих. Бид нар тэгж тэрэлж мэрэлж явж тэмдэглэхгүй арай. Тэгээ хааш явна? Хаана тэмдэглэх гэж байна? Цаа чи нэг аялын компани олчихъя. Тэр аялын компаниар нь дамжуулаад бид нар Хятадын нэг хотод очиж тэмдэглэх гэдэг. Оо за. Бүр хил даваад алга болох гэж байгаа юм уу та? А, хил даваад оргон зайлах гэж байгаа юм уу? Ямар юмар явах гээд байгаа юм тэгэхээр? U-Tour гэдэг нэг аяллын компани юм гэсэн. Тэгээд Хятадын тэр Датун гэдэг хот руу аялуулж байгаа юм байна. Тэр хотод нь нөгөө Бээжингийн Универсал шиг аймар гоё том тийм гоё хүүхдийн парк байдаг юм байна. Яс, хүүхд насаа дурсаж тэнд бэлтгэж байгаа юм уу та нар? Тий, харин бөөндөө хүүхд насаа дурсаал хүүхэд чи гоё хөөрхөн байж байгаа л. За, эргэн дээ. Би Хэдэн өдөр хэдэн шөнө явах вэ? Тэр хэл. За, хэд гэж хэлээ. За гэж би нөгөө юунаас нь U-Tour гэсэн. А, U-Tour. А, энэ 7 өдөр 6 шөнө. 7 өдөр 6 ширхэг шөнө. Би 7 өдөр 6 шөнийн 6 шөнө нь та явахгүй. Харин өдөр нь яв заа юу? Өдөр нь тоглол, өдөр нь зугаац, шөнө явахгүй. За, ойлголоо, ойлголоо. Тэр ч яах вэ? Гол нь хэн хэн явах юм? А? Нөгөө нэг октоодаас чи явах уу? Тэр л байна гол нь. Эмэгтэйчүүд явах юм уу гэж юу? Тий? Хэн явах уу? Үгүй яг одоо ангийн уулзалт юм чинь бас явах болох л та. Хэн? Мэдэхгүй, одоо Нандаа бол одоо нам Нам явна. Тий. Болроо бол Болроо Бат явна. Ларан лав лавтай явна. А? Нөгөө нэг 10 жилийнх нь X нь. Одоо тэр X mix бүгдээрэнг нь мартцаа юу? Тэд нар чинь хүүхд төрөл бүр алцаасан яаж исэн Y болцсон. Үгүй юу ч тэгж байгаа юм бэ? Одоо тэр чинь хүүхэд нас нь л нэг юм жоохон шохор харайгаа битгий ингэж хамаагүй харж ил тэтгэв. За яг уу. Энэ явахыг чинь би зөвшөөрье заа юу. Та гэхдээ 5 удаагийн төрсөн өдөр, 6 удаагийн зугаац ингээл 8 удаагийн найзуудын уулзалтаас татгалзсан. Наа чи бас арай л. Тэгвэл болох уу? За, би явъя. Тэгвэл явж. За. Яг юу гэсэн үг юм? За. 我们一起向遥远在路上。 Нөгөө тайцсан юм бэ? Тийш тийш. А, тийм үү. Хүлээж аваарай. 我们彼此永不忘。 Дана араа. 朋友 Оо, дөнгөж сая нөгөө Датуныхаа парк дээр ирлээ. 一起牢牢铭记。 Лара байна байна. Сая тийшээ явлаа. 那一些又何时？ За, би ер нь нэлээд зайтай холол явж байгаа. 朋友啊，让我 Үгүй үгүй үгүй, би ерөөсөө баярлаагүй. Би их л гунигтай л байна. За, 来财，来来财，来，哎，中子力滚力，对应好运八方来，散了才能聚。 Эндээс буугаад цаашаа алхчих. Аа, сайн уу? Энэ нөгөө эндхийнх нь яг маскот юм биш үү? Тийм ээ, энд байлаа. 回馈一下社會先，莫得那頂皇冠。 Энэ бас гоё тоглоом юм бэ? Ямар олон гоё тоглоом тийм бэ энэ нэр. Оо, энэ араа энэ нөгөө хэн энэ багаас хамт яв. 你们都想学魔法，对吗？ Энэ нэг манай парк дээр гэхдээ бас адилхан юм тий. Йоо, ямар гоё юм бэ те. Ёстой гоё юм аа. Зун ёстой бүтэн тий. Харин тий, ёстой азтай гоё үеэр нь Яа. хүрээд ирлээ шүү. Ёстой гоё. Тэ аймар гоё. Йоо, энэ нар мар бүр цаг агаар. Хөөе. Энийг бамруу шүдэ ингээд яваал юм тий. Хүүхэн багас тий. Харин тийм байгаа. Хоёр байрны суулчуд болно. Үгүй, ингээд сучих ингээд гоё. Үгүй нэг. За яг ингэ яваа. За 1 2 3 2. Мөнгөний мод юм бах та. Хүслийн мод юм болов уу? Ямар ч байсан хүслээ бодчих. Эхнэртэйгээ гоё байх юмсан. Миний эхнэрийг харгүй болгож өгөөрэй. Нэр нэг ирчээ. Харин энэ мөнгөний модон дээр ирээд нэг хүсэл бодчихоо л байж. Гоё мөнгөтэй. Үгүй ээ, би ерөөсөө баярлаагүй. 我们今生永远在路上。 Үгүй үгүй, эмэгтэй хүмүүсээс ер нь л хол л байна би. 只要 Тэгээ ангийнхан охидуудаас 我们彼此永不。啊， Дараагийн тоглоом дээр 朋友啊，让我们一起 гоё тоглоом дээр. 牢 За. 牢记呀， Ойлголоо. 别在乎 За. 那一些忧和伤。 Үгүй би тоглохгүй. 朋友啊， Би тоглохгүй. 让我们一起牢牢铭记呀， яа би 别在乎那一些忧和 За манай анги хэсэгт гоё тоглож явах шиг байна даа. Гоёч паркийн үзэгч юм ихтэй юм байна. Үе баги. Юу хийж байгаа юм бэ? Түрүүлээд л явчих юм. Үгүй би харин энэ орчин тойрноо жоохон үзээл явчих. Оо би чамд кофе авчирна. За нааш нь кофе уухгүй дээ. Аа ямар сүртэй юм. Би чамд худалдаад авчлаа шүү дээ сая. За. За бас хүний авч гисэн юм болохгүй байх тэ. Хүш ангийнхантай уулзаад ёстой гоё юм аа. Ангийнхан гэснээс чамтай бас ингээ уулзсан чи бүр гоё юм шүү дээ. Орой парти тараад жоохон сууна ёстой тухтай. Аа үгүй би суухгүй. Би зүгээр орой бар гадаа үгүй. За ямар ч байсан орой тэгээд ангийнхныг дуусгаа тэгээд залгана шүү. За. За би түрүүлээд явжээ. За. Хамт баймаар л тааж болохгүй л гэж байна л та. Оо. Энэ аяга хөөрхөн баг. Сайн уу? Үу. Оо энэ кофе асгачих юм. Энэ асгачлаа чи. Яаж вэ? Хүү. Чи одоо яагаад байгаа юм бэ? Энийг нь ч одоо аягүй хөөрхөн байж байсан яагаад байгаа юм? Тэр л мөн мааш. Харддаггүй эхнэр нөхөртэй хүмүүс сайхан юм уу? Бүгдээрээ гоё хөгжилдөөл. Намайг хардаагүй байсан бол гоё бас цуг тогломоор л одоо яах вэ? За буудлын руугаа явъя дөө. Йой. Ой, чи бас байсан юм уу? Юу ойлгох юм уу? Нээрээ чи яаж ойлгох вэ те? Би ингээ аймар гунигтай харагдаж байна уу чамд? Манай эхнэр намайг хардаад л байгаа. Манай ангийн нэг охинтой хардаад байдаг байхгүй юу? Уул нь одоо ингээд олон жилийн дараа тусдаа гэр бүлтэй болчихсон юм чинь ерөөсөө янз бүр юм байхгүй шүү дээ. Тэгээ тэрийгээ хэлэхээр ойлгохгүй, хамт ч явуулахгүй. Эхнэр маань энд байсан бол уул нь намайг ойлгоод гэр бүлээрээ хамт байсан бол гоё л байхгүй. Ааш намайг ойлгохгүй. Эхнэр минь нээрээ байсан ч болоосой. Тэгсэн бол би ингэж зовхгүй байхгүй юу? Тийм биз дээ баавгай. Байна штэ. А? За байна штэ, байна. Хүй хайраа.